Сайн байцгаана уу, эрхэм мөндөд үзэгчдээ. MBC студийн зүгээс бэлтгэн хүргэдэг Амжилтын амт нэвтрүүлгийн 2025 оны эхний дугаар та бүхэнд маань хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийнхөө зочин хойморт бид Улаанбаатар хот дахь Нандин 3 Эрдэнэ цэцэрлэгийг үүсгэн байгуулагч захирал Зүнзэндоржийн Даваасүрэнг урин оролцуулж байна. Төрийн алба, нам улс төр, хувийн хэвшил гээд бүхий салбарт мэдлэг оюун ухаанаа дайчлан ажиллаж туршлага хуримтлуулсан тэрээр энэ биедээ итгэхээр их бэрхшээлийг даван туулсан нэг юм. Түүнд маш их ухаан, тэвчээр, хатуужил, хөдөлмөрч тууштай сайхан сэтгэлийг хайрласан байна. Олон жилийн өмнө хүнд ховор өвчнөөр өөд болсон өөдөсгөн жаахан охид залуугаараа энэ хорвоог орхин явсан хайртай ээжийнхээ гэгээн дурсгалд зориулан хийж бүтээхийг хүссэн зүйл нь бол хүүхдэд ээлтэй цэцэрлэг байлаа. За, сайн байцгаана уу? Манай Global MBC төв яг одоо Улаанбаатар хотоос та бүхэнтэйгээ мэндчилж байна. За, манай Амжилтын амт нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Улаанбаатар хот дахь нийслэлийн Нандин 3 Эрдэнэ цэцэрлэгийг үүсгэн байгуулагч Даваасүрэн захирал уригдаад байна. Сайн байцгаана уу? За, сайн байна уу? За, ингээд цаг зав гаргаад манай нэвтрүүлэгт оролцож байгаад маш их баярлалаа. Тэгээ одоо цэцэрлэг дээр ирсэн чинь ямар гоё юм те, хүүхдийн гоё дуу цангинаал, цэцэрлэг нь ямар ч гоё тохижилттой хувийн цэцэрлэг маш гоё байна. Тэгээ бахархмаар байна. За, ингээ манай үзэгчдэд зориулаад өөрийгөө сайхан танилцуулахгүй юу? Намайг Зүнзэндоржийн Даваасүрэн гэдэг. Би Дорнод аймагт төрсөн. Улаанбаатар хотод 98 онд орж ирээд одоо суурьшаад явж байна. Улаанбаатар хотод ажиллаж хөдөлмөрлөж байгаа. 2014 онд Нандин 3 Эрдэнэ цэцэрлэгээ нээгээд энэ жил 10 дахь жилдээ болж байна. Саяхан Солонгосоос өчигдөр бараг ирсэн тий. Тэр удваа ер нь бол гадаад руу бас байнга явдаггүй, яг ажлынхаа чиглэлээр явсан уу? Манай хувийн цэцэрлэгүүдийн холбоо гэж байдаг. Тэгээ холбооны маань 11 хувийн цэцэрлэгийн одоо үүсгэн байгуулагч нар Солонгос руу туршлага судлаад Солонгосын хувийн цэцэрлэгүүдтэй бас хөтөлбөрийн одоо шинэчлэл, хөтөлбөрийн солилцоо хийгээд хийх юм гэрээ байгуулад ирлээ. Би 2008 онд анхныхаа хүүхдийг 28 настай төрүүлээд тэгээд Нандин Эрдэнэ гэж нэр өгсөн. Тэгээд миний охин харамсалтай нь бол одоохондоо Тэнгэрийн оронд байгаа л даа. Тэгээ охиндоо зориулж 2014 онд охиныхоо одоо нас барсны нэг жилийн ойд дурсгал болгон Нандин 3 Эрдэнэ цэцэрлэгээ нээсэн. Тэгээд жоохон арга билэг гэх юм уу те, аливаа зүйлийн нэг утга учир мөн чанар байх ёстой болов уу гэж аягүй их ойлгож хүндэлж байдаг. Тэгээд аливаа зүйл тулгын гурван чулуу те, нэг айл бол хоёр хүүхдийг нэг тооц, гурвыг хоёр тооц гэхтэй адилхан нэг гурван салбар байвал нэг нэгнийгээ одоо тий боломжтой үед нь дэмжих, нэг нь одоо ашиг орлоготой үед боломж байх, олон хамт олон бүрдүүлж гурван байгууллагын одоо тий 5 5 гэх юм бол 10 20 хүний хамтын хүч хөдөлмөр нэг нэгнээс суралцах боломж гэх мэтчлэн ингээд нэг нэгэндээ дэмтэй байх болов уу гэж бодож нэг нэгнийгээ түшиж тулах бай, тулж явах болтугай гэж бодож ингэж 3 гэдэг тоог өгсөн. Ингээд охиндоо зориулсан Нандин 3 Эрдэнэ гэдэг цэцэрлэгийг нээсэн. Тэгээ мэдээж анх нээхдээ шууд гурван салбар нээж чадахгүй шүү дээ эдийн засгийн хувьд. Тэгээд 2014 онд нэгдүгээр салбараа нээгээд яг энэ Баянбүртэд, хоёрдугаар салбар болохоор 16 онд бас нэг үйл ажиллагаа маань жигдрээд ирэхээр хүсэл мөрөөдөл байсан учраас ар араас нь ингэж суруулаад 10 дугаар хороол нээгээд 2017 онд сансарт нээсэн. Ингээд одоо гурван салбартай ингэж ажиллаж байна. Өөрөө нэг юм аягүй гоё байх юмсан гэж аягүй хүсдэг. Тэгээд мэдээж би ч гэсэн залуу байхдаа 20 хэдэн настай байхдаа бас нэг хүний дор те бас нэг захирлын дор ажиллаж байсан. Тэгээд залуу байхад мэдээж сайн ч хүн таардаг, муу ч хүн таардаг. Тэгээ би тэр болгонд өөрөө нэг юм хүүхэд байхад тэгж боддог байхгүй. Хэрвээ би байгууллагын захирал байх байсан бол энэ хүн шиг ийм муухай зан гаргахгүй байсан. Үгүй би 5 минут хоцорж байхад намайг зайл гэж хэлэх яасан муухай юм бэ? Би л хэзээ ч байгууллагын захирал болохдоо тэгж хэлэхгүй гээд л дандаа тэр болгондоо ингээд юм боддоо л байдаг гэсэн. Тэгээ тэр үед л нэг юм өөрийгөө захирал болно гэж бодож байсан юм шиг байгаа. Тэр нэг юм мэдээж оюутан байхдаа ингээл бааранд зөөгч хийн, эмийн санд шил угаагч хийн гээл бас нэг төлбөрийнхөө хажуугаар те өөрийнхөө хоолны мөнгийг олчихоор ингээл ажил хийдэг байсан. Тэгээд мэдээж хэрэг тэр үеийн хүмүүсийн харилцаа хандлага тийм байсан уу? Надад тийм дарга нар таардаг байсан уу? Сайнаасаа илүү жоохон тийм таарамж муутай дарга нар таардаг байсан. Тэгээд. Ямар сонин юм бэ? Яагаад ийм юм ойлгодоггүй юм бэ гэл ингээд би чинь ингээл цалингаа авах гээд хүсэж байгаа миний гол зорилго шүү дээ. Тэгээ би нөгөө оюутан хүн чинь нэг тэр байгууллагад ажил амжилт гаргаад карьер хөө энэ гэж ерөөсөө бодоогүй. Миний амьдралын зорилго нөгөө маргаашийнхаа өдрийн хоолнд те нөгөө шалгалтынхаа нэг хичээлийнхаа хэрэглэгдэхүүнийг авах юм туйлын зорилготой байдаг. Тэгээд тэр нөгөө юмаа биелүүлэх гээд орчоод цалин тавьдаггүй ч юм уу те. Эсвэл бол чи муу ажилласан гэл цалингаас минь гасах масах юм юмнууд болдог гэсэн байхгүй. Тэгээ би үгүй би үүн ажлаа сайн хийсэн шүү дээ. Яагаад ингэж цалингаас масаж байгаа юм өстэй яасан муухай юм ч гэдэг юм ингээл гомдно. Гомдох үедээ болохоор дандаа буцаагаад өөртөө айгүй дүгнэлт хийж би хэрвээ хэзээ нэгэн цагт дарга болох юм бол би за яг нэг компани захирал болохгүй ч гэсэн тодорхой хэмжээгээр нэг төрийн ч юм уу газрын хэлтсийн дарга болох юм бол би хүний айгүй сайн ойлгодог. Тэгээд дээр нь инээдэг те хамт олонныхоо дунд ийм аз жаргалтай гоё баяр баясгалантай өдрийг өнгөрүүлдэг. А ажлынхаа хаалгаар дуртай тэ аз жаргалтайгаар орж ирдэг ийм хүн байна гэх. Гэхдээ би нөгөө хэдий ингээд цалингаа авдаггүй ч гэдэг юм уу дарахдаа загнуулдаг байсан ч гэсэн би өглөө болгон инээгээл ордог. Аль болох ингээд би яагаад гэвэл эндээс цалин авч байгаа шүү дээ гэж боддог. Заримдаа урам хугарах зүйл гардаг. Тэгээд тэр болгондоо л дандаа би бол тэгэхгүй гэж айгүй их боддог байсан. Тэгээд тэр бодлоороо л байгууллагын ажилчдыг удирдаад алдаа дутагдал гаргачихгүй байх юмсан. Би яг хүүхэд байсан, залуу байсан үеэ тэр авсан одоо тий одоо нөгөөр бодох юм бол тэрийг ч одоо юу гэдэг шүү дээ тий травма тий травмаг бусдад мэдрүүлэхгүй байх юмсан гэж хичээж ажилладаг. Энэ маань бас ажилчид маань их таалагддаг юм болов уу гэж бодож байна. Ер нь бол аз жаргалтай багшаас тий аз жаргалтай эмэгтэйгээс мэдээж аз жаргалтай гэр бүл ажил дээрээ сэтгэл ханамжтай сайхан байсан бол гэртээ очиж гэсэн инээгээл орно тий. Ажил дээрээ гоё сайхан байгаад ингээд байх юм бол эцэг эхчүүдтэйгээ тий сурган хүмүүжүүлж байгаа хүүхдүүдтэй хүртэл аз жаргалтайгаар ингэж хичээл сургалтынхаа үйл ажиллагааг явуулна. Эцэг эхчүүдтэйгээ ч гэсэн ямар нэгэн одоо маргаан үл ойлголцолгүйгээр аз жаргалтайгаар ажиллаа хийнэ л гэж ингэж боддог. Энэ бол одоо манай байгууллагын хамгийн том соёл. А мэдээж бусад одоо сургалтын хөтөлбөрүүд те үйл ажиллагаа буюу төсөлт ажлууд бол байгаа. А гэхдээ хамгийн том соёл бол аз жаргалтай ажилтнаас аз жаргалтай бүтээл амжилт гарна. Аз жаргалтай монгол хүнийг бий болгоход хамгийн том хувь нэмэртэй л гэж боддог. Тэгээ би одоо өөрийнхөө хүүхдийг хүртэл цэцэрлэгт өгдөг байхгүй. Тэгээ би хүүхдээ миний охин ингэж болохгүй шүү. Хоолоо үлдээж болохгүй шүү. Багш идэхгүй бол үлдээ гэсэн. Үгүй миний охин идэн штэ гэнгүүт багшийн зөв чиний буруу нөө гэдэг байхгүй. Тэгээ би багшд нь хэлнэ. Тэгэл манай хүүхэд ингэдэг байхгүй. Манай багш намайг залгиж идвэл хор олно, зажилж идвэл хоол олно гэж хэлсэн. Та яагаад намайг яаруулад байгаа гэж ингэдэг байхгүй. Тэгээ би өөрөө хүртэл сурган хүмүүжүүлэгч байж багш нартынхаа ингээд хэлсэн юмд би нөгөө өөрийнхөө хүүхдээр дамжуулж би өөрөө бараг багш нараасаа буцаагаад юу сурган хүмүүжиж байгаа байхгүй. Тэгээд заримдаа нөгөө ингээл ээж л юм чи хүний амьдрал юм чи хурдал ээж нь хоцорлоо миний охин гэнгүүт багш аливаа зүйлийг маш хариуцлагатай тайван амгалан хийж яарч хийх юм бол наадах чинь сайн зүйл болохгүй. Дутуу дулимаг хийнэ гэж хэлсэн мэлсэн гэдэг байхгүй. тэгэнгүүт л маргаашнаас нь эхлээд нөгөө хурдлаараа хурдлаараа гэж хэлж байгаа мөртлөө миний охин маш тайван хариуцлагатай хийгээрэй гээд бараг өөрөө буцаагаад хүүхдээсээ бараг юм сурган хүмүүжлээ. Тэгэхээр зөвхөн миний гэр бүлд юм байгаа юм чинь манайд явж байгаа хүүхдүүд манай багшаар хүмүүжиж байгаа хүүхдүүд яг гэртээ очвол энэ зүйлийг энэ үгийг бас хэлдэг байх. Тэгэхээр бид бол хүүхдээр нь дамжуулаад гэр бүл эцэг эхчүүдэд хүмүүжил олгож байгаа л юм хамгийн бүр одоо нийгмийн бүр ингээд хамгийн том одоо боловсролын байгууллага л гэж ойлгож байна шүү. Сөүл хот дахь MBC төв хуудасдаа лайк дарж нэгдээрэй. Би 2013 онд 5 настай охиноо удамшлын өвчнөр бас нэлээд хүнд өвчнөр одоо алдчихсан. Тэгээд охиноо алдчихаад 14 онд за би ер нь хүүхдийн сайн сайхны төлөө бас ажил хэрэг болгож цэцэрлэг нээнэ гэж ингэж бодсон. Тэгээд тэр цэцэрлэг нээх бодол маань ч гэсэндээ нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд эцэг эхийн холбооны гишүүн байсан. Эцэг эхийн холбооныхонтойгоо бас тийм цэцэрлэг нээ, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн төлөө, Монголын хүүхдүүдийн төлөө сайн сайхан зүйл хий гэж ингэж санал сэтгэгдэл нийлж байсан. Тэгээд 16 онд бас хоёр дахь охиноо, 18 онд хоёр дахь охиноо бас алдаад 8 настай хоёр дахь охиноо алдаад тэгэл би ерөөсөө ганцаараа л зовдог юм. Бас мөн ингээд 14 он 15 онд ээжигээ алдсан. Тэгэл ингээд миний нөгөө одоо хамгийн үнэтэй л гурван эрдэнэ ингээд нэг бараг л 2 3 жилийн дотор байхгүй болоод асар их зовлон үзээл тэгээд би одоо ингээд ганцаараа л зовж байна. Би яхаараа надад яхаараа ингэдгийн те бурхан гэж байдаг юм уу? Би одоо зовж байна. Яагаад хүмүүнд ийм аймаар. Дийлж баршгүй ачаа үүдий ингээл аягүй их шаналж зовж исэн үе байгаа. Тэгээд тэр үед ингээд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байгаа. Гэхдээ нөгөө ингээд зовоод шаналаад суугаагүй бас эрэл хайгуул хийгээл бусдад яаж туслах уу? Зовж байгаа дахин ийм зовлонд яаж учрахгүй байх уу гээл ингээд холбооныхоо гишүүдтэй уулзаал ингээд ярьчихад хүн болгонд л зовлон байд юм билээ. Бүр дайжаа тэр байтугай би хүүхдээ таван хүүхэд төрүүлсээ дөрвөн хүүхэдтэй таван хүүхдээ ингээд автын ослоор ханьтайгаа алдаад би өөрөө ингээд эрүүл саруул одоо ингэж үлдээд нэг одоо ганцхан хүүхэд маань амьд үлдсэн. Тэгээ тэр хүүхэд маань хөгжлийн бэрхшээлтэй гээд ингээ ярихаар хүүшээ. Нөгөө талаасаа тэр эмэгтэйг маш өрөвдөж байгаа мөртлөө нөгөө талаасаа үгүй миний зовлон ч одоо бас бага юм биш дээ. Үгүй энэ хүний хажууд би одоо өөрийгөө зовж гин гэж яриад ингээд бараг заримдаа хүч хэмсэн гэж бодож исэн бодол маань хөдлөөсөө хүртэл бараг ичиж байгаа байхгүй юу. Тэгэл бас хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд төрүүлээл хань нь ингээл хайрлал дагаа явж байхад хадам ээж нь ирэнгуутаа чи энэ тэнэг эргүү тэнэг хүүхэд гаргасан эмэгтэйтэй амьдрах гээд байгаа мó чи явъя. Эх нь төрүүлсэн үрээ мэдэж гин гэд нөхөр нь болохоор үгүй би ханьтайгаа хамт байна гэхэд бүр ерөөсө байнгын өдөр болгон янз янзын юм яриад мессеж бичээл яриад гэрт нь ирээл ингээл салгаад аваа явчихсан хүртэл гэр бүл байсан. Тэгээд би бүр ингээд хамаатнуудынхаа тий хадмуудынхаа 20 30 хүний дайралтанд өдөр болгон ингэж өртөж хөгжлийн бэрхшээлтэй хүүхд төрүүлсэн эргүү тэнэг хүүхэн чам шиг ёстой нэрээ ийм одоо тий бузартай эмэгтэйтэй хүүгээ амьдруулахгүйгээд ингэж байсан. Тэгээд бүр ёстой аргаа ядаад нөхрийгөө бүр бараг хөөгөөд тий яв зайл гэж чад ингээ явсан. Би бол 3 жилийн хугацаанд 30 гаруй хүний дайралтанд орж маш их асар их нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд төрүүлснээс сэтгэл зүйн дарамт дайралтанд орж исэн гэж ингэж сонсч байсан эмэгтэй хүртэл түүхийг сонсоод биш би чинь бас хань ижилт байгаа юм байгаа юм биш үү? Намайг ойлгодог, дэмждэг, үр хүүхдийнхээ өвчний төлөө хамтдаа тэмцэж байгаа ийм хань ижилтэй ингээд байгаад намайг хаяа явчихгүй ингээ хажууд байгаад ойлгоод дахиад нэг эрүүл саруул хүүхд төрүүлэх боломж байгаа. Монголын хүүхдүүдийн сайн сайхны төлөө цэцэрлэг нээгээд бүх зүрх сэтгэлээ зориулаад ингээд дэмжиж байгаа хань байхад чинь би одоо өөрийгөө зовж гин энэ дэлхийн хамгийн азгүй эмэгтэй гэж бодож байгаагаа бодлоосоо хүртэл ингээд ичиж л байсан. Тэгэхээр ер нь бол хүн болгонд л зовлон байд юм. Тэгэхээр бол нөгөө давж гарах тэ сэтгэлийн тэнхээ давж гарах хүч гэж байдаг. Тэгээд хүн угаасаа нөгөө жаргал даадаггүй, зовлон даад юм билээ гэдгийн адилаар магадгүй зовлон ч даадаг гэж магадгүй. Гэхдээ та өөрийгөө би зовж гинөө гэд зовлон тохиолдох үед ч юм уу битгий бодоорой. Хүн болгоны ар талд танаас илүү зовлон байгаа. Магадгүй таны зовлонгийн шалтгаан ч гэсэн нэг өдөр аз жаргал болж хувирч танд ухаарлал хайрлах байхаа гэж ингэж бодож байна. Тэгээд хүн болгон өөрийгөө аз жаргалтай, аз жаргалын төлөө тэмүүлж хичээж явах юм бол магадгүй аз жаргал танд ирэх байхаа. Одоо би бол ингээд хоёр хөөрхөн эрүүл саруул хоёр хүүхэдтэй. Тэгээ магадгүй энэ одоо миний сайн сайхан бодож явсан Монголын хүүхдүүдийнхаа төлөө бас энэ цэцэрлэг нээсэн ариун цагаан буян надад одоо асгартлаа ирсэн болов уу гэж боддог. 2 настай, 8 настай хоёр хөөрхөн охинтой ингээ ханьтайгаа ингээд дөрвөл аз жаргалтай амьдарч байгаа. Хоёр хүүхдээ бол байнга дурсан санаж бодож одоо гэгээн дурсгалд зориулж нээсэн цэцэрлэгээ бол одоо хамаг чадах зүрх сэтгэлээ зориулаад ажиллаад ингээл дурсамж тэ ухаарал гомдол харуулслаа үүнийгээр л тайлж явна да. 10 жилийн өмнө энэ л хүслээ биелүүлж цэцэрлэгээ байгуулснаар Даваа сүрэнгийн болон тэдний гэр бүл хамт олных нь шаргуу их хөдөлмөр, хүүхэд эцэг эхчүүдээ гэсэн чин сэтгэл, ухаалаг менежментийн үр дүнд одоо 3 салбар цэцэрлэг болон өргөжиж чаджээ. 2014 онд Нандин 3 Эрдэнэ цэцэрлэгийг Чингэлтэй дүүрэгт, 2016 онд Нандин 3 Эрдэнэ 2 цэцэрлэгийг Баянзүрх дүүрэгт, харин 2017 онд Нандин 3 Эрдэнэ 3 дахь цэцэрлэгээ Баянгол дүүрэгт үүсгэн байгуулжээ. Гурван салбарт 20 гаруй багш ажилтнууд за 200 орчим хүүхдүүд өдгөө суралцаж байна. Нийт 1000 гаруй төгсөгч хүүхдүүдтэй хичээлийнх нь хөтөлбөр төлөвлөгөө сарын аян буюу төсөлт арга хэмжээний хүрээнд хийгддэг. Эцэг эхчүүд асран хамгаалагчдыг сар бүр үндсэн үйл ажиллагаанд хамруулдаг гээд Нандин 3 Эрдэнэ цэцэрлэгийн онцлог давуу тал эхэ. Нөгөө эцэг эхийн үүрэг оролцоо буюу цэцэрлэг хүүхэд багш те ингээд гэр бүлийн одоо гурвалсан үйл ажиллагаа ерөөсөө жигд явагддаг юм байна. Тий, тэр бол одоо тэр би бол нөгөө 2 3 жилийн өмнө Япон явж үзэх явахдаа бас тэр туршлагыг судалж байсан байхгүй. Тэгээд сүүлийн үед бол би нөгөө хөтөлбөрөөр явагддаг буюу нөгөө. Сар болгоны аян явагддаг гэсэн төсөлт ажлууд. Би ер нь бол сар болгоныхоо төсөлт ажлуудыг дандаа ээж аавуудад бас аягүй хамруулдаг. Сар болгоод хүүхдэдээ зориулах 20 минут гээд хүүхдтэйгээ хамт хичээл хийх ч юм уу те. Тэгээ хүүхдтэйгээ заавал нэг удаа аялалд явсан байх ёстой. Хүүхдийнхаа тухай болон одоо үйл нэг зуных нь амралтыг яаж өнгөрүүлсэн тухай хүүхдтэйгээ нийлж заавал багшдаа буюу захидал бичих аянж гэдэг юм ингээд ер нь бол аль болох ээж аавуудаа цэцэрлэгийн үйл ажиллагаанд оролцуулах. Манай зарим нөгөө ээж аавууд ингээл ерөөсөө цэцэрлэгийн хаалгаар оруулаад өгчихсөн болвол ингээл ерөөсөө байдаг. Тэгэл ороо ирэл багшаа манай хүүхэд юу ч сурахгүй байна. Багшаа манай хүүхэд идээгүй гэж байна. Багшаа манай хүүхэд таныг загнасан гэж байна гэдэг юм уу. Ийм байдаг гэсэн. Яг энэ одоо 2 3 жилийн тасралтгүй ингээд үйл ажиллагаа буюу эцэг эхчүүдийг цэцэрлэгийн үйл ажиллагаанд сард 2-3 удаа оролцуулаад ирэхлээр багшийгаа маш сайн ойлгодог, хүүхдээ ойлгохыг хичээдэг, зөвхөн багшид даатгах, цэцэрлэгт даатгах биш би оролцох ёстой юм байна гэдэг энэ юм бүр маш манай эцэг эхчүүдэд гүн суусан. Тэгээ бид хүн бол одоо 7 хоног болгоны 3 дахь өдөр Монгол дээл хувцас өмсөе гэдэг ийм юу явдаг. Тэгээд хүүхдүүд нь бүр ингээ 2 дахь өдрийн орой ингээд нөө дээлээ бэлдээд орхидог. Тэгээд өглөө ингээ заримдаа хүний амьдрал чинь мартчихдаг гэсэн. Тэгэнгүүт үгүй би дээлгүй л бол явахгүй гэ. Тэгээ багшаа би бүр нөгөө заримдаа ингээл бүр зайсангаас хүртэл манайд ирдэг хүүхдүүд байхгүй. Тэгээд багшаа би бүр хараа инх тайвны гүр яагаад яг шуудан дээрээс буцлаа. Дээлээ авах гээд дээлээ авах гээд гэдэг байхгүй. Тэгээд энэ бол ерөөсөө л хүүхдийг эцэг эхийг хайртай болгож байгаа. Дээл дээрээ үндэснийхээ дээл хувцсыг өмсөж бахархахынхаа хажуугаар тэр хүүхдийг хариуцлагатай болгож байгаа одоо бидний бас нэг том сургалтын үйл ажиллагаа гэж. Сөүл хот дахь MBC төв хуудасдаа лайк дарж нэгдээрэй. За ер нь тэгээд энэ цэцэрлэг дээр одоо хувьсах зардал гэж өгдөг шүү дээ. Тэрний хувьд одоо сэтгэл ханамж ямар байдгийг бас нэг улсаас тодорхой хэмжээгээр өгдөг боловч бас тэр нь бол яг хангалтгүй гэж хүмүүс маш их ярьдаг шүү дээ, тий. Тэгээд дээрэс нь амжилт гэдгийг яг юу гэж боддог вэ? Өөрийнхөө одоо тодорхойлолтоор. Нэгдүгээрт бол яг нөгөө улсын төсвөөс санхүүжилт олгодог. Тэгээ би нөгөө заримдаа л өөрөө холбоо молбоонд явдаг учраас аягүй их янз янзын л ингээл ойлголттой байдаг байхгүй. Би бол за чи одоо тэгээ баар ч юм уу дэлгүүр ажиллаж байгаа бол хэн чамд төр засгаас мөнгө өгөх юм. Нөгөө бидний миний ээж ааваас болохоор төр засгийн хайр халамжинд талархаал одоо залбираал чадах зүйлээ л хийж битгий их шун гэж ингээд сургачихсан болохоор ч тэр юм уу. Би бол маш их одоо баяртай байдаг. А гэхдээ бол нөгөө манай одоо миний ингээ хөл нийлүүлээд засаж байгаа салбар нь бол чи ингэж ярих буруу даваа гэдэг. Тэгээ заримдаа бас яг нээрээ ч бас буруу ч юм уу гэж ингэж бодогддог. А энэ чинь бол хаанаа ч хүрэхгүй. Тэгээ төр засаг тэгээ бид нар энэ төрийн ачаанаас маш одоо том үүрэлцэж байгаа. Өнөөдөр сугалаагаар хүүхдүүд ордог тий. Зарим хүүхдүүд хаалтай хаалганы цаана байдаг. Зарим хүүхдүүд одоо тий хоол ч унаггүй гэртээ байж байдаг. Энэ юм бүхнийг бид нар маш их эрсдэл үүрэн ашигын төлөө биш энэ хувийн цэцэрлэг нээгээд бүх хөрөнгөө зараад баар ажиллуулчихсан магадгүй бид нар 5 жилийн дараа л баяжаал цөм цөм болоол одоо тий хауст амьдрал ингээл одоо гадаад руу зугаалал явж явах хичээл бид нар өөрсдөө энэ багшаа хийгээл өөрсдөө яг ингээл өнөөдөр үйл ажиллагаанд хутгалдаал ингээл чин сэтгэлээсээ явж байгаа. Төр бид нарыг харахгүй байгаа нь буруу гэж ингэж ярьдаг байхгүй. Тэгэхээр би бол одоо юу гэдгийг энэ бол одоо төрийн хайр шиг боломж байвал нэмэгдэх ёстой. Гэхдээ энэ бол өгч байгаа төсвийг үр ашигтай зөв зарцуулаад талархаад одоо хийж чадах зүйлээ л сайн хийж явах ёстой л гэж. Тий. Чиний яг хувь хүний чинь өөрийнх нь аливаа юмд гоё сэтгэл хангалуун байдаг тий. Тэгээд тэрэндээ юмыг бага гэж голохгүй сэтгэл хангалуун байдаг, талархаад байдаг учраас чиний өөрийн чинь ажил үйлс бүтэмжтэй байдаг юм байна л та. Тэгээ салбарын магистр хамгаалах түвшинд л очсон шүү дээ. Тэгээд тий тэгэл давхар судлаал нөгөө ингээл нөгөө Монголд бас нөгөө ховор өвчин тий дэлхийн нийтэд ийм ингээл өвчин тэгэл Солонгост ч үзүүлээл, Америкт ч юм эмчлүүлээл, үзүүлэх гээл ингээл туршилтын генийн туршилт муршилтанд ороод бид чинь нэлээ ингээл явж байсан. Тэгэл эм чуулганы яриаг сонсоол ингээл тавтагдаал бас өөрөө ингэж судлаал явж байхад бол аюу хэцүү. Тэгээд нэрээ ингээл хүн өстой ямар их тэвчээртэй ямар мундаг юм бэ гэдгийг л нэрээ хүмүүсээс бараг суралцаж өөрийнхөө бараг тэвчээргүүд бараг ичиж байгаа юм чинь. Тэгээд миний охин болохоор тархинд нь төмөр хуримтлагддаг өвчин. Тэгээд үндсэндээ эдгэхгүй одоо хувь тавилан тодорхой дэлхийн нийтэд бол одоо эмчлэх гарц байхгүй гээд ингээд оншилсан байхгүй. Тэгсэн чинь ингээд гэмтэл одоо эх нялхсын сэхээнд ингээд нэг ээжтэй цуг очсон. Тэгсэн чинь тэр ээж болохоор миний хүүхдийн өвчин эдгэнэ. Даанч надад мөнгө байхгүй. Миний хүүхдийг эмчлэхэд Японд эмчлэхэд 3 тэрбум төгрөг гэсэн. Тэгээ би юугаач бүх манай ах дүү нар зараад надад нийлээл үсрээл 130 сая төгрөг л байна. Тэгээ би одоо ингээ охиноо алдахаас өөр аргагүй болчихсон. Чи өстө азтай ээж юм аа. Би чи бүр гайхаад. Би одоо азтай ээж яхаараа гэдэг. Тэгээ тэгэхгүй юу? Чи бол өстө аймаар азтай хүн байхгүй. Яагаад гэж чи бол. Миний хүүхдийг эмчлэх ямар ч арга байхгүй юм чинь одоо би хувь тавилантайгаа эвлэрэхээс яах вэ гээд эвлэрсэн ээж. Би болохоор хүүхдээ эмчилж чадахгүй. Ямар ч мөнгө олох боломж байхгүй. Хүүхдээ эмчлэх боломж байна гэдгийг мэдсээр байгаад би хүүхдээ болоо юу ч хийж чадахгүй байгаа. Би ёстой аймаар азгүй ээж байгаа үстэй чи ёстой үнэхээр азтай юм аа гэж. Би тэгээ тэрийг бодчихсон. Үгүй нээрээ л тийм юм даа. Тэ тэр эмэгтэйгийн хувьд бол нээрээ л тийм байгаа. Тэгэл үнэхээр л хүн болгонд асар их юм зовлон, төсөр, тэвчээр амьдрал нээрээ тайлагдшгүй л их зовлон байт. Тэгэл их нялхсын үүдэнд ингээл зогсож байхад ялангуяа нөгөө хүчирхэг бэрхшээлтэй те яг ингээл гатгаа матгаа болоод очсон хүүхдүүд эдгээл эмчлэгдээд гарч байгаа юм л да. Хүнд ингээл байж байгаа цусны ор давтартай те одоо үе мөчний бүр ингээл саажилт өгсөн хатангарш центр хүүхдүүд ингээл 10 хэдэн хүүхд ингээл өдөр тутам нэр нь дарагдаал ахлаар л ингээл а миний хүүхдийн нэр хэзээ эндээс байхгүй болох л даа гэл ингээл хэцүү шүү дээ тэгэл. Үнэхээр л нөгөө сайн ханиын буянд л сайн ээж аавын буянд, сайн эгч ахын буянд, сайн хадам аав ээж дүү нарын буянд нэр үнэхээр л нөгөө халуун дотно дэмжиж байсан найз нөхдийн буянд л хэвээ энэ бүх зовлонг яаж гарсан да. Тэгээд үнэхээр нөгөө үүл нь ариун болохоор гэдэг шиг хэвээ үнэхээр цэцэрлэг нээгээгүй байсан бол магадгүй би надад бурхан үр хүүхд заяах байсан уу үгүй юу? Магадгүй эрүүл байх байсан уу үгүй юу гэж боддог учраас бүр ингээд нээсэн цэцэрлэгтээ бүр үнэхээр их талархаж явдаг. Магадгүй би нөгөө юу вэ одоо улс төрт яваал тий нэг юм одоо магадгүй амжилттай байсан бол нэг юм өөрийнхөө бие тоосон хүний зовлон ойлгодоггүй би гэсэн одоо сайнаар ярих юм бол эмэгтэй байх байсан байж магадгүй. А муугаар ярих юм бол одоо нэг тийм амьдралд итгэхгүй тий нөхрөөрөө тэжээлгэсэн эсвэл магадгүй одоо бор дарсанд орсон ч гэдэг юм уу. Эсвэл ажил хийх сонирхолгүй тий бие үл тоосон одоо тийм нэг хүүхдээ ч одоо зөв хүмүүжүүлээд хүний зэрэгт хүргэж чадахгүй ингээд янз янзын л одоо давхаргын хүмүүс би хараад бас үгүй надад амьдралд ийм том ухаарал хайрласан Нандин Эрдэнэ гэж охин, Номин Эрдэнэ гэж хоёр охин бас үнэхээр сахиусан тэнгэрүүд байсан болов уу? Энэ нийгэмд гэрэл гэгээ бий болгох гээд ээж аавдаа ирээд тэгэл хэсэг хамгийн их хайр хүндлэлийг хүлээгээд тэгэл буцсан болов уу даа гэж боддیں۔ Бидний нөгөө хөгжлийн бэрхшээлтэй ээж аавууд айгүй их ингэж ярьдаг байхгүй юу? Зарим хүмүүс бол шоолт юм л да. А хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдээ сахиусан тэнгэр гэж ярьдаг. Тэгээ сахиусан тэнгэрүүд энэ дэлхийн хамгийн сайхан сэтгэлтэй хүмүүс төрдөг. Яагаад гэвэл хөгжлийн бэрхшээлтэй тэ өөрийгөө өөрт нь хайртай ч гэж хэлж чадахгүй. Зөвхөн өөрөөс нь хайр халамж хүсдэг. Асар их мөнгө төгрөгийн эм тариа гаргадаг. Асар их одоо тэ тэвчээр гаргадаг. Өөрийнхөө карьер бүх юмыг хаян байж хүүхдээ өсгөдөг ийм их том агуу сэтгэл зүрхтэй хүмүүст бид нар ийм бид нарт тийм хүмүүс бид нар болохоор энэ сахиусан тэнгэрүүд бидэнд төрсөн юм а гээд ингээ ярьдаг байхгүй. Тэгээд тэр үг айгуу гоё. Яг бид нар магадгүй хүчин бэрхшээлтэй ээж аавууд маань өөрсөндөө л мотивац өгөх гэж бас ярьдаг ч яриа байж магадгүй. Тэгээ зарим энгийн хүмүүс тэгдэг байхгүй юу? Өө арчаагуудаа нэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхд гаргачаад өөрсдийгөө нэг энэ дэлхийн хамгийн гоё хүмүүс л сахиусан тэнгэр төрүүлсэн гэж ярих юм гэдэг. Гэтэ миний хоёр охин бол сахиусан тэнгэр байсан байхаа. Тэгэл буцаал тэнгэртээ нисэж очсон байх л гэж ингэж боддог. Амжилт гэдэг бол нөгөө аймаар сайд дарга болоод аймаар одоо юу гэдэг нь те одоо эрэгтэй хүнийхээр бол нөгөө нэг G класс унаал те тэгэл аймаар дуртай үедээ анд яваад ч гэх юм, эмэгтэй хүнийхээр бол одоо хамгийн үнэтэй брендийн хувцас өмсөөл те тэгэл нэг айлын ингээл том сайд дарга эхнэр байна энэ тэр гэл ингээл зарим хүмүүс төсөөлдөг юм шиг. А миний хувьд бол өөрийнхөө хийж байгаа ажлаасаа л аз жаргал авах те хамгийн том зүйл гэж ингэж бодож байдаг. А яг залуу байхдаа би ингээл төр мөрд ч юм нам мамд ажиллаж байхдаа өөрийгөө айгүй амжилттай байна энэ тэр гэл их боддог байсан байхгүй. Тэгээд би нөгөө нэг охиноо алдсан ингээд тэгж байсан те 2013 онд охиноо алдчаал хоёр дахь охин маань дахиад яг ийм одоо удамшлын өвчтэй хувь тавилан бол тодорхой одоо хэзээ өөхөх нь мэдэхгүй гэж яхад л. Хүн чинь ингээл юм бодогдоол ирж байгаа байхгүй. Тэгээд амжилт гэдэг чинь үгүй юм биш үү? Би төр засагт хүүхэдтэй те. Би өөрийнхөө хань ижил би гэр бүлдээ эрүүл саруул хүүхэд өсгөөд хүмүүжүүлээд үр хүүхдийнхээ төлөө л одоо би ээж хүн учраас үр хүүхдээ өвдөхгүй л зовоохгүй л байх хэрэгтэй юм биш үү? Энэ л миний ээж хүн болсны амжилт юм биш үү? Тэрнээс биш би нэг юм яагаад би ингээд ээжтэй хүүхдээ харуулаад 4 5 хүртэл нь би хүүхдтэйгээ ч байх цагаа хумслаад одоо их хурлын тамийн газар ажилладаг нэг том ажилтан гээл өөрийгөө бодоол ингээд явж исэн. Энэ бол бүр үнэхээр тэнэглэл байсан юм байна гэл тэр үедээ аягүй их ингэж гэмшиж бодож байсан. Тэгээд таны нөгөө түрүүний хэлдгээр энэ цэцэрлэг дээр аягүй дуртай юм. Тэгээд төрийн ажлаасаа болцсон гэдэг нь яг л одоо хүн ер нь чадах чадхал ажлаа хийх ёстой. Амжилт гэдэг бол одоо хийж байгаа салбартаа чин сэтгэлээ зориулсан тодорхой хэмжээний махиц дэвшил гаргах л ийм зүйлийг л амжилт гэдэг болов гэж боддог. Тэрнээс одоо амжилтыг хүмүүс янз янз л боддог. Заавал уулын оргилд хүрэх биш те. Заавал одоо тэр салбарт ч гэдэг юм, энэ салбарт ч тийм юм ерөөсөө байхгүй. Яг л чиний хэлдэг өөрийнхөө хийж байгаа юм бүхнийг чин сэтгэлээсээ сайн хийчих юм бол тэр ерөөсөө л амжилт аа. Тэрнтэй сэтгэл хангалттай хангалуун байж чадах юм бол тэр нь өөрөө аз жаргал байна шүү дээ. За ингээд Даваасаран захирал маань бидэнтэй маш гоё ингээд сэтгэлийнхаа бүх зүйлийг хуваалцлаа. Өнөөдөр ингээ харахад маш гоё байна. Одоо чи бараг ийм сайхан залуу насандаа тий ингээ 3-ын 3 салбар. Тэгээд дээрэс нь сая яг чиний хэлдэг хүүхдэд цэцэрлэг ажиллуулна гэдэг чинь тийм ч их ашигтай биш тий. Эрсдэл маш ихтэй. Тэгээ эрсдлээс айхгүйгээр өөрийнхөө одоо зүрх сэтгэлээсээ ундарсан яг үр хүүхдийнхаа ингээд бас хүүхдийнхаа төлөө тий ингэж бодсон тийм гоё зорилгоор ингээд цэцэрлэг ажиллуулж байгаа учраас энэ цэцэрлэгт ирж байгаа хүүхдүүдийг бүгдийг гоё битгий хайраар бүгдийг хайрладаг юм байна гэдэг бүр ингээд тийм бодол надад бол яг ингээд төрлөө. Энд орж ирэхэд л бүр тийм гоё ингээд дулаахан сэтгэл мэдрэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ цэцэрлэгийг нээсэн тэр түүхтэй чинь нутаг учиртай чинь холбоотойгоор энэ цэцэрлэг бол одоо маш гоё ингээд гурав дахь салбараа нээгээд ийм гоё амжилттай явж байгаа юм байна. Тэгээд эхийн ийм гоё халуун хайр. За тэгээд цэцэрлэгийн удирдагчийн тэ ийм сайхан хамт олноо гэсэн гоё сайхан сэтгэл энэ бүхэн чинь ингээ ажлыг нь улам гоё хөгжүүлээд тэгээ олон олон салбартай болох болтугай олон хүүхдүүд ийм гоё зөв ингээд хүмүүжлээр хүмүүжих болтугай гэж ерөөе. Баярлалаа. Таны ерөөл сайхан оршихуй. За ингээд манай нэвтрүүлгийг үзсэн эрхэм үзэгчид та бүхэндээ баярлалаа. Ингээд нийслэлийн Нандин 3 Эрдэнэ гэдэг нийт 3 салбартай одоо хүүхдийн цэцэрлэгийн захирал Даваасүрэн маань манай амжилтын амт нэвтрүүлэгт оролцлоо.